Зя сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаад ус ашиглалт болон усны барилга байгуулалт хэмжээний талаар ерөнхий ойлголтуудыг өгье. Ус ба эрчим хүчний хэрэглээний талаар ярина. За тэгээд үүний дараа усны барилга байгуулалт хэмжээ гэж юу юм бэ? Түүний төрлийн талаар ярина. За энэ төрлүүд дундаасаа усан хангамжийн систем, үрийн хамгаалтын систем, усан цахилгаан станц гэд бидний амьдралд чухал хэрэгтэй барилга байгуулалтуудын талаар чицнэ. За бид хэд өөрсдийнхөө усгүй, өөрсдийнхөө амьдралыг усгүй болон эрчим хүчгүй гэд төсөөлөд үзэх юм бол маш төвөгтэйгээр төсөөлөгдөх болно. За ялангуяа ус байхгүй бол бид нэр хэд хоног амьдрах нь тодорхойгүй. За эрчим хүчгүй ч гэсэн одооны энэ орчин үед бол амьдрахад хэцүү болсон. Тэгэхээр нэг хүн өдөрт хичнээн ус хэргэлдэм бэ гэдэг тооцоог хэдэлээ гаргаж үзье. Жишээ нэг хүн өдөрт бол 200 литр ус хэргэлдэм бэ нормороо. Өөрөөр хэлбэл орон сууцанд амьдардаг халан хөвд устай хүн бол нэг өдөрт 200 литр ус хэргэлдэг гэсэн үг. Тэгэхээр өөр газар амьдарч байгаа жишээ нь гэр оролд амьдарч байгаа эсвэл хөдөө амьдарч байгаа хүмүүс л мэдээж өөр ус хэргэлж байгаа. Гэхдээ дэлхийн дундчаар бол 200 литр ус хэргэлдэг байна. За 506 кВт цаг эрчим хүчийг хэргэлдэг байна. Тэгэхээр ус ба эрчим хүч бол хоорондоо салшгүй ойлголт. Ялангуяа ус бол бүх төрлийн үйлчлэгээ бүтээгдэхүүний ард байж идэг бүх салбарт хэрэглэгддэг ийм бодис байгаа. Тэгэхээр жишээ нь бид нар 200 литр ус өдөрт хэргэлдэм байх. Гэхдээ энэ бол энэ дээр бас өөр хэрэглээнүүд нэмэгдэн. Яг тэгэхээр бид нар талах, боо идэн, дэжүүсүүн, өөр газар очиж одоо ямар нэгэн үйлчлэгээний байгууллагаар үйлчлүүлэн ажил дээр очих нь ажиллаа хийнэ гэдэг ч юм ингэсэн. Энэ болгоны ард бас ус хэрэглээ явж идэг. Тухайлбал нэг талах үйлдвэрлэхэд 3.5 литр ус зарцуулдаг байна. За 1 литр жуус үйлдвэрлэхэд 11.6 литр ус зарцуулдаг байх. Гэх мэт ийм олон зүйл одоо олон ус хэрэглээнүүд бол бидний ард явж байдаг. За мөн энэ 506 кВт цаг эрчим хүчийг бид нар дулааны цахилгаан станцаас гаргаж авъя гэх юм бол 2.1 литр усыг 227 кг нүүрстэй тэгээд ажиллах хүч эрчим хүч үйлдвэрлэх тоног төхөөрөмжүүдийн цөлмжтэйгээр гаргаж авна гэсэн. За хэрвээ энэ эрчим хүчийг усан цахилгаан станцаар гаргая гэх юм бол 2.1 литр усыг 272 метрийн өндөрт гаргаж байгаад хоолоогоор буулгаад турбинаар эргүүлээд за тэгээд тэнд мэдээж хүн ажиллана, тоног төхөөрөмжүүд байна. Тэгээд гаргаж авна гэсэн. Тэгэхээр энэ бидний ашиглаж байгаа ус бол асар их үн өртгөөр за техник технологийн төвчлийг ашиглаад за олон хүний хүч хөдөлмөр шингэж байж бидэрт ирдэг байх нэ. За ус бидний герт хаанаас юугаар ирдэг вэ? Усыг хэн авчирдаг вэ гэсэн юм хоёр асуултанд та бүгд хариулах гэж бод юу гэж хариулах вэ гэж асуумаар байна. За ус бол бидний герт хаанаас ирдэг вэ гэхээр хоёр газараас ирдэг. За нэг нь болохоор гол мөрнөөс ирж болно, нөгөөх нь болохоор газрын доорх уснаас ирж болно. За юугаар ирдэг вэ гэвэл за энэ бол хоолоогоор дамжаад бидний герт ирж байгаа. За усыг хэн авчирдаг вэ гэхээр энэ усны чиглэлийн инженер, техникийн ажилтнууд энийг усыг авчирдаг байх нэ. Тэгэхээр энэ зурагт үзүүлж байгаагаар усны их үүсвэр гэж байна. За тэр их үүсвэр нь газрын гадаргын болон газрын доорх ус байна. За энэ их үүсвэрээс тусгай барилга байгууламж буюу усны барилга байгууламжийн төсөлмжтэйгээр усаа аваад за хоолоогоор дамжуулаад тэгээд айл болгон үйлдвэр үйлчлэгээний байгууллага болгон усыг өргөж өгдөг байна. Тэгэхээр энэ цогц үйлчлэгээнүүдийг бүгдийн усны инженер гэдэг хүмүүс хийх нь байна. За гадаргын усны их үүсвэр бол хоёр байна гэж хэлсэн. За гадаргын ус болон газрын доорх ус гэж хэлсэн. Тэгэхээр гадаргын ус гэдэг нь болохоор газрын гадарга дээр ил харагдж байгаа нуур, гол мөрөнд байхад за газрын доорх ус гэдэг нь болохоор газрын гадаргоогоос доош хөрсний мөхлөг хооронд оршиж байгаа, ан цав хооронд оршиж байгаа усыг хэлднэ.
За усны нөөцийн талаар авч үзье. Жишээ нь бид манай Монгол орны усны нийт нөөц 608,300 сая метр куб жил байдаг юм байна. За үүнээс гадаргын усны нөөц нь 98% эзэлдэг, газрын доорх ус нь 2% эзэлдэг байна. Тэгэхээр энэ гадаргын болон газрын доорх усны нөөцийн ардалт дэш доорсоо сум тавьсан байгааг та бүхэн харж байгаа. Тэгэхээр энэ маань юу гэж байгаа юм гэхээр за гадаргын ус бол жил ирэх тусам багасж байгаа. За энэ юутай холбоотой вэ гэхээр дэлхийн дулаалттай холбоотой. Тэгээ энэ жилийн усны өдрийг бол ус ба цаг уурын уур амьсгалын өөрчлөлт гэсэн сэдвийн дор тэмдэглэж өнгөрүүлж байгаа. Тэгэхээр гадаргын ус бол жил усны нөөц бол жил ирэх тусам багасж байгаа. Гол мөрөн ширгэж байна. Тэгээ нуур ширгэж байна. Уурашилт бий болж байна. Хурд үндсний хуваарлт өөр болж байна гэх мэт ийм асуудлуудаас болж гадаргын ус маань буурч байна. За газрын доорх усыг бий бол нэмэгдэнэ гэдэг энэ төр тавьсан байгаа. Мэдээж газрын доорх ус бол яг хэмжээгээр бол мэдээж гадаргын устай адилхан буурч байгаа. Гэхдээ олж нээж илрүүлээгүй байгаа газрын доорх уснууд маш их байгаа учраас энийг нэмэгдэнэ гэдэг утгаар тавьсан байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай Монгол орны газрын доорх усны нөөцийг илрүүлээд байх юм бол нэмэгдэх боломжтой. Мэдээж нэг хязгаарын нэг нөөц байгаа. За тэр нөөц нь бол дэлхийн дулааллын улмаас бол тодорхой хэмжээгээр багасч байгаа. За энэ усны нөөцнөөс бид нэр хэрэг их хэрэгэлдэг юм бэ гэхээр 570 сая метр куб жил ус хэрэгэлдэг юм байна жилдээ бид нар. За энэ бол 2018 оны тоо. Мэдээж жил болгон өсөж байгаа, хүн ам өсөж байгаа, үйлдвэрлэл үйлчлэгээний бүтээмж өсөж байгаа гэдэг утгаараа өсөж явж байгаа. Тэгэхээр гадаргын усыг бид нар 10% ашигладаг юм байна. Энэ 98% нөөцнөөсөө 10% ашигладаг. Газрын доорх уснаас бол 90 орчим хувийг ашигладаг. Тэгэхээр энэ хоёр хувинаасаа 90 орчим хувийг ашигладаг. Тэгэхээр манай Монгол орны усны нөөц ус ашиглалт болохоор жоохон урвуу та хэлбэртэйгээр явдаг. Бага нөөцөөсөө ихийг ашигладаг, их нөөцөөсөө багыг ашигладаг гэсэн үг. Тэгэхээр эдгээрт ингээд шинжилгээ хийх юм бол за бид нар бол нийт нөөцийнхөө 1% ашиглаж байна. Тэгэхээр цаана 99% нөөц байна гэсэн үг. Тэгэхдээ энэ нөөц бол нийт усны нөөцийг ярьж байгаа болохоор бол том санагдаж магадгүй. Гэхдээ нийт нөөц гэдгээс бол мэдээж ашиглах боломжтой нөөц нь хэд юм бэ гэдгийг бас бодох хэрэгтэй. Мэдээж зөвхөн хүн усыг хэрэглэхгүй байгаль дэлхийн мал амьтан ус хэрэглэх шаардлагатай. Ургамал ногоо мод бүгд ус хэрэглэх шаардлагатай. Тэгэхээр энэ нийт усны нөөцгээ 608,300 сая метр куб бас чинь яг ашиглах боломжтой нь хэд юм бэ гэдгийг бодож үзчихэж 90% гаргуул зүгээр. Гэхдээ яг эндээс би бол нийт нөөц гэдгээс нь бодоод үзэх юм бол 1% ашиглаж байна. Тэгэхээр гадаргын уснаас 0.01% ашиглаж байна. За энэ бол өсөж байгаа жил болгон ус хандлагатай байгаа. За газрын доорх усны 4% ашиглаж байна. Одоо энэ нийт нөөцөхөө 4% ашиглаж байна. Тэгэхээр бол одоо цаашдаа яг ямар бодлого баримтлах вэ гэдгийг бол энэ методоо бас хэрэглээ болон усны нөөц дээрээ үндэслээд тэгээд төлөвлөгөө боловсруулад цаашаа ашигладаг байх нь. Яг тэгэхээр ус гэдэг бол өөрөө улсын стратегийн чухал зүйл. Тэгэхээр энэ усны нөөцийг хэрхэн яаж ашиглах, хэрхэн хамгаалах талын асуудлыг гэдэг бол засгийн газраас зориудаар бодлогоор шийдвэрлэж байх хэрэгтэй байдаг. За энд гадаргын ус, газрын доорх ус гэд 1-2 гэд ийм индекс тавьсан байдаг та бүхэн харсан баг. Тэгэхээр энэ маань ямар очиртай вэ гэхээр гадаргын усны нөөц нь усны эргэлтэнд хурдан ордог, нөхөн сэргээгдэхтэй хурдан. Тэгэхээр гадаргын ус бол нөхөн сэргээгдэхтэй маш хурдан. Яг тэгэхээр газрын гадаргуудаар урсаа явж байгаа хурд ундас орох юм бол нөхөн сэргээгддэг. За газрын доорх усны нөөц усны эргэлтэнд удаан ордог. За нөхөн сэргээгдэхтэй удаан болож хавцсангүй цэвэр байдаг. За манай Монгол орны хувьд ягаад 90% газрын доорх ус ашигладаг юм бэ гэхээр
За, газрын доорх ус бол харцангуй цэвэр, шууд аваад ашиглахад хүний эрүүл мэндэд аюулгүй байдаг учраас газрын доорх усыг түлхүү ашигладаг байх нэ. За, тэгэхээр усыг ашиглахын тулд ямар ч зорилтоор ашиглахын тулд хүн амын ундны болон үйлдвэрлэл үйлчлэгийн авч ашиглахын тулд усны барилга боломжуудыг барьж ашиглах шаардлагатай. Тэгэхээр усны барилга боломж гэж юу юм бэ гэдгийг ярилцъя. Тэгэхээр усны тухай Монгол усны тухай хуулинд усны барилга боломжийг томьёолж өгсөн байдаг. За тэнд болохоор юу гэж томьёолсон байдаг вэ гэхээр усны төрөлт, ус цэгийг тохируулах. За энэ болохоор урсж байгаа усны хэмжээг тохируулах гэж ойлгож байна. За усыг хоригдлуулах, за хиймэл нуур цөөрөм үүсгэх, хадгалах, за ямар нэгэн саунд хадгалах, хоригдлуулах. За дамжуулах гэд. За нэг газраас нөгөө газар дамжуулах. Жишээ нь их усрээс хэрэглэгчдрүү дамжуулах. За хуваарлах. Одоо нэг гол шугамар ирсэн бол тэрнийг хуваарлаад өөр өөр одоо хэрэглэгчдэд хүргэх, түгээх, тэгээд ариутгах, цэвэрлэх, түүний чанарыг сайжруулах, усны чанарыг сайжруулах. Усны чанар гэдэг нь болохоор одоо жишээ нь жоохон бохирдлттай ус байх юм бол тэрнийг уухад тохиромжтой болгож чанарын сайжруулж дотор химийн зарим нэгдлүүдийн өөрчлөх гэдэг ч юм уу. За газрын доорх ус олборлох, усны үер гамшигаас хамгаалах, энгийн болон инженерийн хийц бүхий барилга боломжийг усны барилга боломж гэж хэлнэ гэд. За энэ томьёолоор бол бүхий л одоо усны барилга боломжийн одоо ажиллах үүрэг ролийг бүгдийг ингээд одоо тодруулаад товчхонаар томьёолоод өгчихсэн байдаг. За усны барилга боломжийг хэрэгцээгээр нь хоёр ангилж болно. За хүний хэрэгцээнд зориулсан усны барилга боломжийг ангилж болно. А байгалийн шаардлагад зориулсан усны барилга боломжийг ангилж болно. Тэгэхээр эхлээд бол бид нар хүний хэрэгцээнд зориулсан усны барилга боломжийг барьж олон жил ашигласан. За байгалийн экологийн асуудал тавигдаж эхэснээс хойш байгалийн шаардлагад зориулсан усны барилга боломжуудыг барьж ашиглаж байна. Тухайлбал одоо уул уурхаад идэгдсэн янз бүрийн голын голдрыг нөхөн сэргээх одоо сайжруулах тохиолдолд энэ байгалийн шаардлагад зориулсан усны барилга боломжуудыг барьж ашигладаг байна. За энэ удаад хэдүүлээ хүний хэрэгцээнд зориулсан усны барилга боломжийн талаар авч үзье. Тэгэхээр энэ усны барилга боломжуудыг зориултаар нь Сангамж ариут татваргийн усны барилга байгууламж, ус чуллалтын усны барилга байгууламж, усны эрчим хүчний усны барилга боломж, усны хортой үйлчлээс хамгаалах усны барилга боломж, усны замын усны барилга байгууламж гэж ангилж болох нэ зориултаар нь. Тэгэхээр эндээс бид хэдвэл зарим нь авч үзэн, зарим нь бол авч үзэхгүй. За жишээ нь ус чуллалтын усны барилга боломж гэдгийг л авч үзэхгүй. За энэ болохоор тариа ногоо тарих ад зориулсан усыг аваач өгөх зорилттой юм барилга боломжууд байна. За усан зам гэж байна. За энэ бол манай Монгол улс нэг их хөгжөөгөө. За усыг ашиглаад тээвэр хийх, усан онгоц зав явуулах, за түүний зогсоолыг төлөвлөх тиймэрхүү барилга боломжуудыг хэлнэ. За эхлээд хэдүүлээ хамгийн чухал зүйл болох усан ангамжийн системийн усны барилга боломжуудын талаар авч үзье. Тэгэхээр усан ангамжийн систем гэдэг нь болохоор их усрээс усыг аваад хот суурин газарт усыг авчирч тарааж өгөх тийм системийг хэлж байгаа. За энэ болохоор ус авах барилга байгууламж гэж байна. За энэ болохоор газрын доорх уснаас болон гадаргын уснаас усыг олборлох зорилттой барилга байгууламж байна. А жишээ нь энэ зураг дээр болохоор гадаргын уснаас усыг олборлж байна. За энэ зураг дээр болохоор газрын доорх уснаас усыг олборлоод албарлж байгаа зургийг харж байна. За ус түгээх барилга байгууламж гэж байна. За усыг нэгэн толборлсон бол хоолоогоор шахна. Хоолоогоор шахахын тулд бидэрт ийм насос станц хэрэгтэй. За тэгээд дамжуулах шугам шүлжээнүүд байна. За түүн дээрх барилга байгууламж уу ийм насос станц. Тэгээд бидний хил занснаар тараншааны нөх гэж хэлдэг. За энэ бол ерөнхийдөө нөгөө газар доогоор явж байгаа шугам шүлжээнд үзлэг. За тэгээд холболт хийх зорилттой юм хутгуудыг хэлдэг. За тэгээд мөн даралтад самхаг янз бүрийн ийм усан сангууд байна. За эдгээрийг бол усан хамжийн зорилттой усны барилга байгууламжууд гэж хэлнэ.
За Улаанбаатар хотын манай Монголд бол хамгийн том сангамжийн систем бол Улаанбаатар хотын сангамжийн систем. Тэгэхээр Улаанбаатар хотын сангамжийн системийн усны их үүсвэрэн дандаа газрын доорх ус байдаг. Тэгэхээр энд харуулсан энэ цэгнүүд болохоор газрын гүнээс усыг олборлож байгаа хотгуудыг хэлж байгаа. Тэр хит хитэн их үүсвэрийн маш олон бүлэг хотгуудын цэлмжтэйгээр энэ туул голын хөндид байгаа газрын доорх усыг олборлоод бид нар бүгдээрээ хэрэглэж байгаа гэсэн үг. Тэгэхээр бол яг энэ зурагт харуулсан шиг оо сангамжийн систем бол ажиллаад өдөр шөнөгүй ажиллаад хэрэглэгчдэд усыг найдвартай өргөж өгөхөөр ажиллаж идэг бахна. За 200 гаруй гүний хутгаас усаа олборлоод 550 км гаруй урт шугам хоолоогоор дамжуулаад за 9 насос станцаар шахаад 10 даралтын усан санд хоригдлуулад тэгээд түгээдэг ийм том систем Улаанбаатар хотын систем ажилладаг байх нэ. За үерийн хамгаалтын систем гэж байна. За энд болохоор үерээс хамгаалах барилга байгууламж, за хур борооны ус залуулах барилга байгууламж, за далайн эргийн давлгаанаас хамгаалах барилга байгууламж, за цунамигаас хамгаалах барилга байгууламж гэж орхно. За тэгэхээр энэ сүүлийн хоёр бол манад далайн байхгүй учраас манад бол байхгүй. А үерээс хамгаалах барилга боломж бол маш чухал ач холбогдолтой. За зам талбайн борооны усыг зайлуулах барилга боломжууд бол чухал ач холбогдолтой. Жишээ нь энд бол ингээд Улаанбаатар хотын Чингэлтэй дүүрэгт байгаа үерийн хамгаалтын барилга боломжийг харуулж байна. За бид нар болохоор үерийн хамгаалтын барилга боломжийг ерөөдөө зориулалтаар нь ашиглаж чаддаггүй. За гэр оролтын хажуугаар явж байгаа үерийн хамгаалтын барилга боломжуудын байгууллагуудын дотор бол ингээд хог аян зүрийн угаац асгаад ингээд дүүргчсэн байдаг. За тэгээд яг ийм болцсон ашиглалтын яг бүрэн шаардлага хангаагүй байх үед нь үер болох юм бол энэ байгаа айл өрх рүү доош орж үер тавтуулах юм аюултай нөхцөл байдал үүсдэг. За тэгэхээр Улаанбаатар хотын хувьд болохоор ерөнхийдөө 140.5 км урттай үерийн хамгаалтын сувг 70 байдаг хэн. Тэгэхээр энэ үерийн хамгаалтын энэ том систем энэ Улаанбаатар хотын аюулгүй байдлыг хангаад ажиллаж байдаг байна. Тэгэхээр энэ үерийн хамгаалтын системийг анх 1966 оны их үерийн дараагаар үе шаттайгаар төлөвлөж одоо хүртэл төлөвлөгөөд барьж байгуулад явж байгаа. Тэгэхээр энэ үерийн хамгаалтын систем байхгүй бол жишээ нь одоо 66 оных шиг тийм их үер болох юм бол Улаанбаатар хотод асар их хэмжээний хор хөрөл учрнаа гэж ойлгож болно. За 100 болгон бол бид нар тодорхой хэмжээний үерийн асуудлуудтай байж идэг. Тэгэхээр энэ үерийн хамгаалтын системийн барилга боломжуудаа бүрэн сайжруулах юм бол эдгээр эрсдлүүдээс үерийн эрсдлүүдээс өөрсдөө хамгаалж чаднаа гэсэн. За усан цэцгэлэн станцын талаар ярив. За усан цэцгэлэн станцын ямар барилга байгууламжууд байх вэ гэхээр ихэвчлэн бомбтууд байна. За бомб гэдэг нь болохоор усыг хөрөмтлүүлэх, за голыг боосон ийм барилга байгууламжийг дэхэлнэ. За бид нар бол 70 гэж нэрлээд хэвчсэн байдаг. За усан сангууд байна. За янз бүрийн төрөлтөд тоолоо, толгоон барилга сувгууд. За тэгээд усан цэцгэлэн станцын барилга байгууламжууд турбин гих мэт иймэрхүү барилга байгууламжууд хамаарх нэ. За жишээ нь энд бол эхний зурагт бол Говьтай аймгийн Тайшрын усан цэцгэлэн станц харагдаж байна. Бомбтны энд байж байна. Усан цэцгэлэн станцын барилга нь энд байж байна. За хоёр дахь зургийн талаараа усан цэцгэлэн станцын зураг харагдаж байна. Усан цэцгэлэн станцын барилга нь энд байна. За төвшөө өргөж байгаа бомбтны энд байж байна. За энд болохоор Аргентин улсад байдаг усан цэцгэлэн станцыг харуулж байна. За энэ бол усан цэцгэлэн станцын барилга дотор байж байгаа энэ эрчим хүч гаргаж байгаа турбин гэж нэрлдэг турбин генератор гэж нэрлдэг энэ машинуудыг харуулж байна. За энд болохоор усны эрчим хүч сөрөгдлөрийн цэцгэлэн станц гэж байдаг. За дээр болон доотлын усан сан тэгээ усан цэцгэлэн станц төрөлт тоолоо гэсэн ийм бүтцэдтэй ийм барилга байгуулагч байна. Тэгэхээр усан цэцгэлэн станц бол бидний амьдралд маш чухал, хамгийн хямд эрчим хүчийг уснаас гаргаж авах боломжтой. За Монгол орны хувьд ч гэсэн усан цэцгэлэн станцыг
хэд хэдийг барьж байгуулах зайлшгүй юм шаардлагатай байгаа. За энд болохоор дөрвөний усан цэцлэх станцын зургийг харуулж байна. Байгалийн одоо энэ усан цэцлэх станц баригдсанаар энэ орчмын байгалийн өнгө үзэмж сайжирсан. За энэ усан цэцлэх станцыг үзэх гэж жуулчд ирдэг ийм нөхцөл байдалтай байгаа. Тэгэхээр гол бол энергитэй урсж байгаа. Тэгэхээр усан цэцлэх станцын гол зарчим бол тэр голын энергийг ашиглаад, механик энергийг ашиглаад эрчим хүчний энерги цахилгаан энерги болгож хөрвөх ийм зорилттой байгаа. Тэгэхээр энэ лекцээрээ хэдүүлээ нэг физикийн ойлголтын талаар авч үзье. За голын энерги бол мэдээж потенциал болон кинетик энергиэс бүрдэн. За потенциал энерги гэдэг нь болохоор гол бол дандаа газрын гадар одоо уруу явж идэг тэрнээс нь хамаарлын энерги. За кинетик энерги гэдэг нь болохоор голын усны хурд хэрэг байгаа мб гэдгээс хамаарсан юм энерги. Тэгэхээр энэ голын энергийг ашиглаад эрчим хүч үйлдвэрлэх нь. За үйлдвэрлэж байгаа эрчим хүчний хэмжээ кВт-аар илэрхийлнэ. За энийг яаж бодох вэ гэхээр эта ро, ро гэдэг нь эта гэдэг нь болохоор тухайн одоо тоног төхөөрөмжийн ашигтүүлийн коэффициент, эрчим хүч үйлдвэрлэж байгаа тоног төхөөрөмжийн ашигтүүлийн коэффициент. За ро нь болохоор усны нягт, за килограмм метр куб байна. За g нь болохоор хөндөний хүчний хурдтал 981. За h гэдэг нь болохоор манай потенциал энерги. За энэ q гэдэг дотор болохоор кинетик энерги гэж байна гэсэн үг. h гэдэг нь болохоор усны одоо өндөр түвшний зөрүү гүн гэсэн үг. За q нь болохоор тухайн төхөөрөмжөөр өнгөрч байгаа усны хэмжээг метр куб секундээр илэрхийлнэ. Тэгэхээр та бүгдэд нэг жижигхэн даалгавар өгье. За энэ томьёон дээр нэгжнүүдийн хувиргалт хийгээд кВт гарч байна уугүй юу гэдгийг та бүгд шалгаад. За энэ дөрвөний усан цэцлэх станцын төрөлт нь жишээ нь 18 метр. За усны зарцуулт нь 20 метр куб секунд. За ашигтүүлийн коэффициент нь 0.9 байхад хичнээн хэмжээний цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх вэ гэдгийг бодож олоорой. За лекцийн эхэнд дурдсан одоо эрчим хүчний хэрэглээний талаар ярьсан. Тэнд бол 2.1 литр усыг 227 метрийн дээрээс оногна гэдгийг бол энэ томоогоор бодож олсон байгаа. Тэгэхээр та бүгд бас дотроо шалгаад үзээрэй. За ингээд лекцийг маань анхааралтай сонссон та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэнд сурлагын өндөр амжилт хүсье. Баяртай.